Арим төргийн үзэгчтэй өдөрч та бүхэн хүрдэг нүүрт төлсөн арай нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За нэвтрүүлгийн маань шимтэн үзэж яг нүүрт төлсөн арай нэвтрүүлгээр дамжуулан ямар төчөнтэй ямар сонирхолтой яриаг нүүрт тулж ярих бол гэсэн хүлээлт бас манай үзэгчдэд үүссэн. За тэгвэл яг энэ үүссэн байгаа цаг хугацаанд ярь тань та бүхэнтэйгээ нэгэн төчнийг уулзуулахар би нүүрт тулж ярихаар студид буюу за ярилцлагынхаа яг нэвтрүүлэгт өрсөн байна. Монгол ардын намын баг хурлын гишүүн Дан Бачир. Танд эрдэмтчүүдийн өмнөөс бас уран цаг ирж байгаа яг энэ үед бидний ярилцлага өрнөж байгаа энэ цаг мөчийн мэндийг бас төвшүүлье. Телевизэх маань нэвтрүүлэгтээ урж оролцож байгаад бас баярсна илэрхийлье. Тэгээ та бүхэнд энэ өдрийн мэндийг төвшүүлж байна. За монголчууд бол их сайхан бэлэг өрөөлөөр би биеийн мэдчилдэг тийм ээ. Тэгэхээр ямар ч байсан эрдэмтчүүдэд хүргэсэн мэдчилгээгээр энэ яриа маань эхэлнэ. Одоо миний нэвтрүүлгийн ихний асуулт бол нүүр тулж ярихад та бэлэн үү? Би бэлэн биш байгаа ч яг тийм тийм талаад ярьдаг юм чинь. Айлээ нэвтрүүлэг гарахэд ирэх үү? Асуулт алга баг. Хамгийн гол нь нэвтрүүлгийн манаас нэг тийм хэм маяг нь өөд өөдөөсөө харж сууж агаад яг нүд нүдээ хараад ирнэ гэсэн бас нэг тийм жоохон өнгө аястай. Гэхдээ нэвтрүүлгийн маань урлагийг авсан зочид чин сэтгэлээсээ илэн далангүй нээлттэй сайхан ярилцдаг. Уран цаг ирж байгаа яг энэ үед бидний ажиллах хөвчин манай Эрдэнэ тол бол өөрөө их сайхан хот. Тэгээд ер нь монголчууд ч одоо ингээл хавар олоод ирэхээр тэ цэцэг өвснөгөө дэлгэрэл хүмүүсийн сэтгэл их гоё тнийгээ сайхан болж ирдэг ч тэ. Та магадгүй энэ өдрөлд бас туртаах. Энэ жил бол жоохон оройтч дулаарч явах шиг байна. Нэг л дулаарч ихгүй байгаа даа. Гэхдээ бол сайхан цас орлоо. Сүүлд бол сая бороо орж байна. Чиг өгч байна. Тэгэхээр одоо жоохон дулаарах юм бол ногоо гараад энэ сайхан болох хоо. Ирж байгаа цагийн болохоор сайхан дулаарнаа гэж би бодож байгаа. Гэхдээ нэг өвг надад нэг хэлжсэн төрөн. Өвөл нь өвөл шиг болоод зун зун шиг болдог бол мал энэ бол өсгөхөр байна гэдэг уурчсэн. Тэгэхээр бас сүүлийн үеч бас нэг хавар намар нэгтчихэд байгаа юм уу гэсэн тийм бодол байна. Та хамгийн сүүлд төлийн дуу хэзээ сонсов? Саяхан зүгээр дүүдэр нэг очиад ирсэн бас мал төлж байгаа ямар шихан байгаа болов гэдээ бас санаа зовоод айлын томч тэгээд яг хэдийгээр их завгүй байгаа ч гэсэн нэг ухсаа яд араад гараа гэд Төв аймгийн Төвөөс жоох урагшаа өвөлжин дээр нэг очиад ирсэн. Дүүгийн да тий? Дүүгийн да. Төлийн дуу яг цангинсэн тэр үе. Хөө ер нь тэгээд баг мал нь төлөө дуусчихсан. Тэгээд баг дуусчихсан да. Тэгээд дуусчихсан. Тэг шиг хурга харахаар бүр өөрөө ирэхгүй сэтгэл нэг догтлоод гоё ш. Төрхөн мэддэг те. Очоод ингээд одоо малын бууц өнөртэй дүмрлээд тэгээд утаа гарч байгаа аргалын утаа энэ төргээл тэгэл орчинд нь бол мал одоо шуу гэсэн тим газар энэ төр бол гоё л да. Тэгэл очоод ээж хат. Ялцчихвал монголчууд юм да тийм ээ яг тэр зүйлээсээ сэтгэлийн сайхан зүйл авч идэг тэр өнрөөс их гоё мэдрэмжийг авч идэг. Уран цагтаа зэрэгцээд их хурлын бол орон нутгийн сонгуул болох гэж юм л да. Тэгээд тэнийг Монгол Ардын намын баг хурлын гишүүн хүнийчээр би асуулт авах гэдэг юм. Сонгуулийн хувьд өөрчлөлт ороод Эрдэнэ дот маань ер нь Орхон аймаг гэж ярих жоохон дурггүй шүү. Тэгээд Эрдэнэ дот маань гурван төрхтэй болж байгаа шиг юм л да. Чагсаалт гэдэг юм байх болчлоо. Та зөвөр баг хурлын гишүүний хойд энэ дээр ямар үзэл бодол таагав? Аймгийн 33 тойрогт бол бүгдээрээ бол нэр дэвшчихээн хүмүүс. Аймагт бол бас жагсаалт гэж байхгүй болсон. Тэ улсын хурал дээр бол сайн жагсаалт байхгүй боллоо. Би энэг бол зөвл гэж харж байгаа. За гэхдээ би зөвөр Эрдэнтег бол 3 хуваалга өгөр нэг том байсан болов зүгээр байсан болов гэж би хувьдаа бодож байгаа. Одоо тэгээ яг хуу миний бодох яг хөө нэгэн тал одоо улсын их хурлаас сая батлаа гаргачихлаа. Тэгээд манай Эрдэнэтиг маань одоо баруун талд нь төвдөн зүүн талд нь ч юм уу гээд 3 хуваачиж байна. Тэгээд нэг одоо би сайн мэдгүй нэг том утгаараа болвол ерөөсө том зургаараа болвол Эрдэнэтийн л ирэх ашиг, Эрдэнэтийн ард түмний л ирэх ашиг Эрдэнтиг төлөөлөх гэдэг утгаараа тийм 2008 2012 онд бол томцсон тойргоор явсан би энийг бол бас нэг бодлын зүв байсан болов уу гэж би бодож авдаг. Тийм болохоор одоо жишээлбэл би одоо
аль талдаа юм ч гэдэг нь нэг тал руу гараад нэр дэвшлээ гэж бодоход би өөрөө өөртөө санал өгч чадахгүй болох юм шиг байли. Гэх мэтлэн юм миний одоо авгаа хүүхдүүд маань хүртэл надад санал өгч чадахгүй, миний ахトゥс маань хүртэл надад санал өгч чадахгүй юм би бий болох юм байна гэж гурван хуваасны би нэг л сайн ойлгож чадахгүй байгаа. Гэхдээ яг байдаг 76 гишүүд нь яг 76 тойргоос гачрах нь зөв гэж би бодож байгаа. Ягаад тэр төсөд жигсаалт гэдэг юм уу, юмны ард нуудаж тэгээ одоо нэг их хурлын гишүүн болно гэдэг бол би тэрийг бол ойлгож хүлээж авахгүй хай. Ер нь их хурлын гишүүн гэдэг бол ард түмний төлөөлнө гэсэн үг, тойргоо төлөөлнө гэсэн үг. Тэгэхээр яг үгээр ард нуудаа их хурлын гишүүдэд нь их хурлын гишүүдийг бол ард хүмүүс бол шүүгээд шүүлтрээр оруулаад унгаахын унгаагаад одоо ялуулахын ялуулаад ингээл гаргадаг л байхгүй юу. Тэгэхээр энэ парламент чинь бол 40-50% нь бол өөрчлөлтөд ороод ирдэг шүү дээ. Тэгэхээр ингээд сэлбэж явах хэрэгтэй гэж би ойлгож байгаа. Тэгээд энэ 2016 оны сонгуул бол бас 76 дотор ихэнх нь зөв бодолтой, улс орно гэсэн бодолтой зөв зөв шийдвэр гаргах, өөрөөр хэлсэн жижигхэн амбицтай биш, бүлгийн гэдэг нь фракцийн гэдэг нь тэр амбицаасаа илүү улс орно бодсон хүмүүст төлхөө орж ирээсэл гэж би бодож байгаа. Та одоо яг юу хийж байгаа вэ? За 12 оноос хойш бол ингээд үндсэндээ компани дээр ажиллаж байна. Компанийнхаа зах зээлээс нь бол цэгсэлж өг, туслах, дэмжих ийм ажлууд явагдаж байна. За тэрнээс гадна бол сая нэг 8 сарын хугацаанд одоо манай нам засгийн газарт орж ажиллах хугацаанд бол хөрсөх шадар сайдын ахлах зөвлөх ажлын хэсгийн ажлын албын аваад ажилласан хариуцаад. За одоо бол өнөөдөр бол тэгэл одоо компанида туслаад дайлангуй намынхаа ажил тусалж байна. За энэ төв нам дээр бол бас энэ ажлын хэсгийн дээр нэхлээд сонгуулийн мөрөө хөтөлбөр энэ төр бол нэлээд бас үйлдвэрлэлийн асуудал дээр бас мэдээ ажлын хэсгийн нэхлээд энэ төр ингээд оролцоод явж байна. Эрдэнэтэй ч гэсэн намынхаа ажил туслаад явж байна. Та юу нь яг ямар мэрэгчлээ хүм бай? Үндсэн таны мэрэгчл эзэмсэн инженер. Инженертэй зүгээр би атом цахилгаан станц инженер хүн шүү дээ. Автоман жуултын инженер гэдэг удирдлагын инженер нь. Тэгээд Монгол хоёрхан инженер төгссөн байдаг. Уг нь бол эрдэс тэр үед социализмын үед одоо ингээд атом цахилгаан станцтай болно. Далайд гарна одоо юу гэдэг нь далайд болвол өөр юм гисэн одоо онгоцтой болно гэдэг шиг бодож тэр үед бид нэр их гайхдаг байсан. Хоёр залууг одоо цэргийн одоо усан цэргийн гэдэг нь офицераар бэлтгэж төгсгсөн хоёр хүнийг бол атом цахилгаан станцын инженерээр төгсгсөн байдаг. Сонин түүхэн тий. Тий, сонин тий. Чи сайлуулах үйлдвэр гээд эрдэмтчүүд олон жил яг энэ сэдвээр ярилцхад дам учир гэдэг хүний дээр байн гурд нь явсан л та. Тэгээд нэг зүйлийн араас уухгүй хөөцөлтөн гэдэг маань их чармаалт юм. Хүнээс шаарддаг тийм үү? Бас дээр нь тэрний ад гарчих юм гэсэн чинь хүсэлээс давхар явж идэг. Тэгээд сайлуулах үйлдвэрийн асуудал жоохон өөрчлөгдсөн. Тад энийг ярьцлага дээр дурдсан байсан л да. Эрдэмтчүүдийг одоо явжлаад байгаа юм бах та. Их л бухимдсан шинжтэй. Үнэхээр аргагүй олон жил тэр зүйлийн араас явсан хүний хувьд бухимдсан бах. Гэхдээ тэнд нэг гомдлын үг байгаад байсан тэгээд яг энэ сэдвэр орохгүй бол бас болохгүй. Нэгэнт нүүр тулж ярьсныг. Өгөрнө 2008-12 оны хугацаанд бол одоо зөвшөөрөл, мөшөөр, засгийн газрын их хурл одоо юу гэдгийг яамдууд, ажлын хэсэг дээр бүх газрууд нь болоод ингээд зэгсрээд одоо техник эдийн засгийн үзүүлэлтүүд нь гэдэг юм уу одоо тэр тээзүү бүх юмнуудыг нь боловсруулад ингээд хайлуулах үйлдвэр барихад бэлэн болсон шүү дээ. Тэгээ хайлуулах үйлдвэр нь бүр хамгийн сүүлд нь эрдэнэт үйлдвэрийн одоо совет урлаар уртсаа зөвшөөрөн тэр үүдэн зөвшөөрөөд энэ ингээ явсан. Сонгуул болсон доо. Тэгээ сонгуулийн дараа уг нь бол дараагийнх нь их хурлын гишүүд нь эрдэнтеэс гарсан их хурлын гишүүд нь энийг бол цааш нь ингээд одоо үйлдвэр бариад ажил хэрэг болгоод явах хэрэгтэй байсан болов гэж би боддог бай. Яагаад би тэгж хэлж яах нөхөрөөс бид нэ тэр байтга хоёр вариант төр хүртэл газар хүртэл сонгосон байхгүй. Та нар боддоо тий. Бүр газар хүртэлсэд бэлэн болсон шүү дээ. Хоёр вариант төр за ийм хоёр вариант төр хий. Аль нь ч байж болно. Тухайн үед нь тэгээ шийдэцгээг яг ингээд яв гэд. Тэгээд эцэс төр эрчим хүч төмөр зам одоо юу гэдэг нь дэд бүтцийн бүх асуудлууд нь тэгээл ус энэ төр гэж бүх асуудлууд нь шийдчихсэн байдаг.
сая ажилтрын яам гэж байгуулагдаад тэгээ тэр яам нь олон мөлийн эрчимтэй ажиллаж байна л да. Би тэрийг бол зөв л гэж ойлгож байгаа. Гэхдээ борондэр гээд гараад ирэхээр би гайхаж байгаа байхгүй юу? Төрийн бодлого тогтвортой байх хэрэгтэй байхгүй юу? Нэгэнт л Эрдэнэт гээд ингээ бүх бичиг баримтууд нь боловсруулаад гарцсан байгаа бол тэр хүмүүс чинь харж байгаа шүү бүгд юм. Тэгсэн болоод тэрийгээ одоо ингээд тэр Эрдэнтийн цааш нь хөгжүүлж явах. Хин хөрөнгө оруулах нь хамаагүй шүү. Хөрөнгөө оруулах хамгийн гол нь үйлдвэрээ барь. Тэгээд ажлын байр бий болох. Би нэг юм боддгийн. Гэхдээ ингээд олон жил бид нар ч одоо бас Эрдэнэтэд 30-аад жил ажил амьдралаа авч явж байгаа шүү бид нар тий. Ингээ харахад бүгдээрээ л надтар ирж гүйж ирж байгаа хүмүүс үү Эрдэнэт үйлдвэрт оруулаад өгөөч л гэж ирдэг байхгүй. Эрдэнэт үйлдвэрт 6 мянган хүн ажиллах тийм хүчин чадалтай тийм савшуудаа илүү гарахгүй. Тэгэл би бодгоохоо за Эрдэнэт шиг дахиад нэг ийм үйлдвэр байхгүй бол ерөөс болохгүй мэн даа гэж боддог. Тэгэл тэр нь бол миний ойлгож байгаа хайлт үйлдвэр гэж ойлгож байгаа. Тэр нь бол одоо юу гэдэг нэг дор хаяад 3000 хүний ажлын байр. Тэгээд цаашаа бол ингээд нөгөөх нь зэс сайлоо гэж зэсгээд ичээдээс тэгээд өшөө нарийн нарийн юм. Одоо манай хувийн компани болохоор хийгээд болоод байгаа байхгүй. Эрдэмийн гэдэг тэр Америкийн хөрөнгө оруулалттай гэдэг юм уу энэ компани чинь яхаараа зэс утсан хөвүүлж болдго. Яхаараа зөвхөн урц шүртлэнгээ үйлдвэрлэе гаргаад болоод байгаа. Яхаараа тийм зэсээр 4-99-д зэсийг ажилтан хавтгаа зэсүүд ингээд үйлдвэрлэе болоод байгаа. Яг Эрдэнэт үйлдвэр болохгүй гэдэг. Тэр чинь 2000 тонны гаргадаг үйлдвэр ш 2000. Тэгэхэд Эрдэнэт бол 130 мянган тонн гаргадаг үйлдвэр байхгүй юу? Тэгэхээр би өндөө сэтгэл дутж байгаа гэж би харж байгаа. Тэгээ би сүүлд нь сая ажилтны газрынхны хүмүүс нь яамныхны хүмүүст их анхааралч хэлсэн. Тэгээ би наадах чинь болиулна. Би улаантай айгуу надад дурггүй байна лээ. Сая нэг МН дээр нэг нэвтрүүлгээр би тэрийг чинь хилээ зарлаа хэлсэн ш. Би наадагч 2 сар явуулахгүй байжгаа та нар сонгуулийн маргааш Эрдэнэт тайчна. Тэгвэл надад бол нэг сонирхол байхгүй шүү. Бидний зөвхөн хөрөн мөнгөний босгоод энэ ингээд явах хэрэгтэй гэж би бодож байгаа. Үйлдвэр нь бий болох хэрэгтэй. Мөнгө нь босчих юм бол тэгэл үйлдвэрд нь яваад эхлэх шүү бариад эхлэнэ. Хамгийн гол асуудал нь тэрний дагаад одоо ингээд ажилгүй байж байгаа, баг баг дээр байж байгаа тэр залуучуудын бүгдээр ингээд асраад, баг багаас нэг ядаж нэг 100 хүн асраад, ингээд нөгөөдөлд нь сургалтанд хамруулад, ингээд бэлдээд, ингээд нэг 2 жилийн дараа наадах үйлдвэр нь ашиглалтанд орох ажилд орох хэвэл байхгүй. Бүгд тэ ажилгүй байцгаад шүү дээ. Яг хөтэ нэг маскны ч гэдэг юм уу, лед гэрлийн ч гэдэг юм уу үйлдвэрүүд орж ирнэ орж ирнэ. Тэр нь яг нэг 20 хүн, 10 хүн, 30 хүн нийл ажиллах байр шүү дээ. Энэ бол асуудал шийдэж байгаа юм биш байхгүй. Залаадтай гэж бас. Өө тийм. Тэрч болохгүй юм тий. Тэр 3000 хүн ажилд оруулах гэдэг ийм төслийг л явуулахгүй болохгүй. Би зүгээр харж авч байгаа. Тэгэхээр Эрдэнэтэд бүх юм байгаа байхгүй. Ус нь байна. Төмөр зам нь байна. Дэд ус нь байж, эрчим хүч нь байж, тийм ээ. Дээрээс нь хамгийн чухал асуудал явахаар манайд одоо техникийн дээд сургуулийн уул уурхайн салбарын сургуулийн салбар нь манайд төрвэйч. Тэгээ манайд одоо Эрдэнэтэд гээд баяжуулагч, балансын жолооч одоо юу гэдэг тэр хүмүүс бүгд төгс гараад шүү. Гэсэн мэт өнөөдөр ажиллахгүй. Хаашаа орох юм бэ? Эрдэнэт үйлдвэрт орох нь Эрдэнэт үйлдвэрт хичнээн орох юм бэ? Энийн хүмүүс ажилтаа байх хэрэгтэй л байхгүй. Тэгээ бас нэг асуулт байна л да. Та зүгээр Эрдэнтийн иргэн өмнөхөө хавьд харуулдаг үуч гэж үсгэд байгаа. Жий сайлуулах үйлдвэр гэдэг энэ ажил маань 2008 оноос эхэлсэн. Энийг бас та өнгөрсөн жилүүдэд өнгөрсөн цаг хугацаанд яриа л да, тийм ээ. Араас нь явсан энэ асуудлын талаар эрдэмтчүүч гэсэн олонч одоо талаас нь ойлголттой олж исэн. За гэтэл зэс эрдний хувьд зүйл гараад ирсэн. За гэтээ энэ маань бол одоо эсэлцэн овоолго ингээл тийм ингээл ярьж байгаа. Гол нь 6 жилийн үр үзчлээ л тийм ээ. За 7-р жил рүү орж ирсэн 2009 онд юм уу та. Одоо Эрдэнэтийн олон мянган иргэн тэндээс нэг шиг хой хүртчих гээл ингээ хүлээгээлээд хүлээлтийн байдалтай. Хизээ одоо нөгөө нэг ээжтэй юм авчир өвгдөдөд ингээ түртэх бол гэтг шиг л айлаар аваад үсэх юм аа л тийм л хүлээлт бий болчихсан байна. Магадгүй зарим айл өрхөн зүгээр чигтэлж дээ л та хамт амт цайраагаар бол хов ишгэ авахараа өгнө гэж зээл тавьж ин урт хугацааны. Тэгээ бодож байгаа. Энэ зэс эрдний хов гэдэг зүйлээс Эрдэнэ тийн арт иргэд маань тэр хувь нийлүүлсэн байгаа хүмүүс маань яг хизээ гişгэ үртэх юм болоо. Одоо 6-7 жилийн үдшилээ дахиад хэдэн жил хүлээх юм бол. Та Эрдэнэтийн иргэний хойд энд ямар үзэл бодолтой байдаг вэ? Санаа тавьж ийсэн юм уу? Хайлах үйлдвэр гэдэг бол баяж мэлийг л хайлуулах юм. Эрдэнэтийн бүтээгдэхүүнийг. Аа, овоолгоос одоо зис авна гэдэг бол бас өөр тусдаа төсөл. Энэ бол хайлах үйлдвэрээсээ тэс өөр төсөл. Наад энийг бол би дандаа болно гэж бодож явдаг. Ягаад гэхээр би өгөн энэ залуучуудын санаачлаад ингэж явсныг бол тухайн үед би дэмжиж байсан.
төрийн эмчийн хорооны даргаын шийдэмжүүд гаргаулж ирсэн тэр үед нь дэмжиж өгч. Зүгээр би нэг л юм хэлэх гээд байгаа. Ачид их бол ажил нь явж байна шүү дээ. Гэдэг чинь ердөөсөө одоо засэрдний хувь болоо явж болно л гэсэн үг байхгүй юу? Энэ хоёр бол яг адилхан технологи. Ачид их гэхээр дарга нарынхын технологи үйлдвэр нь яваад идэг. Ард иргэдийнх нь гэдгэн тэр бүтээн хийх гээд байгаа үйлдвэр нь ягаад явахгүй юм бэ гэж. Тэгэхээр би бол би сайн бас мэдэхгүй байгаа. Тэр хүмүүс ихэнтэй нь уулзч байгаагүй, сүүлийн үеч нь уулзч байгаа малгүй. Гэхдээ ердөөсөө тэнд байж байгаа хүмүүс нь бол нэг л юм хэлмээр байгаа. Их хариуцлагатай юмд хандах хэрэгтэй. Одоо яг тээзүүг нь хийх ёстой юу? Яг хөрөнгө оруулалтын яаж хийх ёстой юу? Бүх тооцоонуудыг гаргах энэ төргээд ингээд хийгээд хурдан явахгүй бол 78 жил болох яг энэ яригдж байгаа нь бол арай айгүй хугацаа алж байгаа хгүй. Хүмүүс горилго төрүүлээд наад хөвүүлдүүч нь баригдах гэж бас нэг 2 жил болно, 2-3 жил. Би баригдах асуудлыг ярьж байна шүү дээ бүр урагшаа яваад. Тэрний дараа бол үйлдвэрлээд эхэлнэ. Тэгээд бүтээгдэхүүн дээр гаргасныхаа дараа жилийнхэн дараа ч гэдэг юм уу за ашиг орлогын асуудал ярихаар хувь хүртэх асуудлууд ингээд ярьж эхэлнэ. Тэрнээс наа нь бол хүмүүсийг төөргөдүүлж болохгүй гэж би хэлэх гээд байгаа байхгүй. Гэхдээ тэнд ажиг байж байгаа хүмүүс одоо тэр дэсэрдний хувь байж байгаа хүмүүс хувь хүртэж тэр үйлдвэрт нь оролцоо байна гэдэг бол энэ бол айгүй чухал айгүй зүв санаа гэж би бодож байгаа. Ягаад би ч гэсэн тэр үед нь бодгоос бид нар ч гэсэн өрсөн нэг цэнхэр тасалбараа явуучаад эрдэнэ үйлдвэрт явуучаад өгцөн шүү дээ. Нэг 10% нь манай эрдэнтийг нь ховчлно гэдэг нэг юм болоо юм шүү дээ. Ажилчид нь өгөн өтер гэдэг. Тэгэхээр бүгдээр явуучаад өгчихсэн чинь нөгөөдгөө яасан энэ ихтлгүүр юу орцсон гэж хайшаа орцсон гэдэг. Бид нар тийм юм ярьдаг шээ. Одоо хүртэл бид нар одоо цэнхэр тасалбар хаана юу болцсон ягаан тасалбар чүдсэн гэдэг. Бүгд нар хохирч болцсон байхгүй. Гэхдээ бид нар юу гэж бодсон гэхээр эрдэнэ үйлдвэрээс бид нар ямарс хувь хүртэх юм бэ? Эрдэнэ үйлдвэрээ 10% нь бүгдээр ингээд цэнхэр тасалбар өгөөд орох юм байна гэсэн тийм хүлээлт байсан байхгүй. Бүгд нар тийш нөхсөн байхгүй. А эн чинь бол яг ашид их гэдэгтэй л адилхан л байхгүй. Тэгвэл би зүгээр бодож байгаа юм. Сонгууль төгсөөл нэг ингээл одоо тэгэх гэж нэг айл гар ус сураад гар барайл ингээл тэрвэрлдээд энэ ингээд явах нь яадгийн байгаан бөөм үү. Энийг бол их шургуу явуулахгүй бол их хурдан явуулахгүй бол олон хүний сэтгэлээ тоглож болохгүй. Хариуцлагатай байх хэрэгтэй л гэж би хэлэх чам. Тэгвэл хэрвээ ингээд сайн явах юм бол миний хувьд бол дэмжээл өгнө шүү. Эрдэнтийн нэг ажлын нэг айлын чи амжилт бол өөдөө болж л эхэлдэг. Хэрвээ тэр үйлдвэр нь хурдан явбал айлах хурд явуулмарлах. За, Эрдэнэ дотод 30 жил амьдарсан хүнтэй би ярьцлага хийж ийн л да. Эрдэнэ төөрөө 40 нас хүрчихсэн. Та ерөөсөө залуухан байсан хотод ирж илтээ, тэ 7-8 настай байсан хотод ирсэн байна. Тэгээ эрийн цэнд хүрчлээ. Аа, тэгтээ 40 жилийн ой гэдэг яг энэ тэг шог биднэрт тэмдэглэхтэй. Хинийг юу байрлуулах гэсэн юм? Аа гэхээр л бид нар баяр ёслол хийгээл хин нэгнтэйгээ баярын минь гэдэг өнгөрөх биш юм аа. Ер нь зүгээр энэ тэгш ойг, хотынхоо энэ ойг бид нар яаж тэмдэглэл өнгөрүүлэх юм? Хин баярлах ёстой энэ баяраар? Зүгээр би 23 настай дээр Эрдэнэтэд иржсэн мэдгэн сургалт ингээд төгсөөл. Хэдэн он байсан бэ? 86 онд. Аа за. 86 онд би яамны одоо томилт аваад очижсэн 3 жилийн хугацаатай. Тэгээд буцаагүй тэгээд Эрдэнэтэд үлдсэн байдаг. Тэгэхээр 30 жил болж байна. Одоо энэ жил. Нэг л юм би зүгээр хэлмээр байна. Эрдэнтийн анхдагч нар гинөө элгээлд ирсэн хүмүүсийг бол баярлуулах хэрэгтэй. Энэ Эрдэнэт хотын чинь энэ одоо үйлдвэрийг одоо бидний эдэлж хэрглэж байгаа бүх хүмүүсийн бүтээсэн хүмүүс нь тэднэр байхгүй. Аа мэдээж билээ бид нар бол өөрхөө залуу алуун насаа одоо хөдөлмөрлөх чадвартай үеэ бид нар Эрдэнэт өнгөрөөж байна. Тэгэхээр Эрдэнэтийн ард түмэн бүгдээрээ баялах ёстой л гэж би зөвхөн дотоо бодож байгаа. Өнөөдөр Эрдэнэтэд удирдлагад нь байж байгаа хүмүүс нь Эрдэнэтийн түүхийг, Эрдэнэтэд бий болсон Эрдэнэтийн хүмүүсийг энд оролцсон, гар бие оролцсон хүмүүсийг сайн мэдж байгаа мөн бүгд нөгөө янз янзын чамдаантай гэдэг хүмүүс л ирцгээчээл тэгэл төр барьж байгаа л яваад гэдэг шиг янз үйлдвэрийн барьж байгаа ч гэсэн явчихдаг. Тэгм учраас би одоо бас надад бол сая болоод 40 жилийн болох бол сэтгэл дундуур санагдчихсан. Бид нар нэг алгын чинээх нэг жохон урилга өгч болно да. Тийм байдгүй юм бэл. Тэгэхээр бид нар чи өөрсдийнхөө бүх л одоо өөрсдийнхөө одоо ажил амьдрал Эрдэнэтэд зориулж байгаа хүмүүс шүү дээ. Эрдэнэтийн олон хүмүүс байна. Дайлангаа би түрүүн хэллээ.
Тэр анхдагч нарын тэрт нь бол тэр 40 жилийн хавь медаль бүгдэнд нь хөрхтэй баг. Хүмүүсийг урам мөгөлд. Тэр хүмүүсийг цөөрөл байгаа шүү дээ өдрө болго. Өдөр ирэхсэн цөөрч байгаа баг. Аа. Тийм учраас тэднийг бол одоо бүлдсэн хэдийн бол баярлуулах хэрэгтэй баг. Эрдэнэ төвлөлдөөч тэр. Эрдэнэ хот ч гэсэн тэр тэдэнд өртөө баг. Өртөө. Тэгм ши тэр хүмүүсийг хамгийн түрүү би баярлуулах хэрэгтэй гэж боддог. Тэгээд Эрдэнэтэд одоо Эрдэнтийн залуучууд 40 хүрчээн дээ. Эрийн тэнд хүрчээ. Одоо Эрдэнтийн залуучууд төрөө барих хэрэгтэй. Орон нутгаа удирдах хэрэгтэй. Одоо Эрдэнтийн тэгвэл эднэр бол элгэмсэх хандх байхгүй. Өөр юмсэх хандх байхгүй. Тэ. Эрдэнтэй гэсэн бодол одоо сэтгэлээс хандх байхгүй. Одоо тэр залуучуудыг дэмжихстай л гэж би дотоороо бодож суугаа. Яриага арай өөр тийш нь хазаалгая. Энэ жил одоо удахгүй наадам болно, дараа нь олимп болно тий, их сайхан жил. Тэгээд 40 жил ойгоос наадмаараа тэмдэглэх баг. А олимпийн жил болно гэснээс та ер нь бас спортод хээлтэй хүн гэж би бас сэтгэд өмнө сонсч ирсэн. Ер нь манай Эрдэнтийн их спортлог. Яг бол спорт орднод төшөглдөг болоод ш тэр юм уу? Эрдэнэ төвлөрт спорт технога уу уйд нь дэмжиж ирсэн болоод ш тэр юм уу? Олимпийн зүгээр уур амьсгал руу хэсэгэн орвол Эрдэнтийн тамирчдаас хэр найдлага тавьж ин да. Тамирчд гэдэг бол одоо зүгээр би өөрөө тэгвэл тамирчин байсан хүний үед тийм хүнд болоо тийм шин чанар үлдээдэг юм би гэж би бодож байгаа. Тэмцэгч, дайчин, тэгээ юмны цаан заавал гардаг. Тэр нь болоо төсвөр төвчээртэй. Энэ бол ерөөсө тамирчин нэг спортоор хичээлж байгаа хүмүүс бол их хэрэгтэй байдаг юм байна гэж би бод. Нэгдүгээр, хоёрдугаар явах хөөр бол одоо бадминтоны гээд агаарын теннисний холбоо хөдөө байдаг ганцхан холбоо энэ л байдаг. Тэр нь Эрдэнэтэд байдаг холбоо. Тийм шүү дээ. Анх байгуулж ирсэн бид нар олон улсын бадминтон холбоонд нийлүүлж ирсэн, Азийн бадминтон холбоонд нийлүүлж ирсэн. Одоо би зүгээр нэг л юм дандаа боддгийн тэгээ явах хөөр. За энэ залуучууд одоо ингээ хичээлж байгаа хүмүүс ядаж олон улсын тэмцээнээс ядаж Аз дэлхийн авраг олимпиас энэ нэг медаль аваадхаас айл гэж боддог. Одоо наа би бол одоо яг тэр бадминтон холбооны ерөнхийлөгч байсан. Саях болсон. Гэхдээ намайг нэг хүнд ерөнхийлөгч хийлээ тэгээ явж байгаа. Гэхдээ зүгээр би бадминтоныг бол тэгж боддог. Айгу бид нар эрдэс их мөнгө гаргасан байдаг юмаа л гэж боддог. Ягаад гэхээрээс ийшээ тэмцээнд явна хүүхдүүд нь тэгэхээр Азад аягүй өндөр хөгжсөн учраас Азаас гарахад их хэцүү. Ихс мөрт эн чинь олимпийн төрөл ахгүй юу? Тэгэл тэрийг яла бид нар ингээд олон жил авч явжтэй. Манай Зулбаатар гээд нэг залуу байгаа. Спорт хорооны дарга байсан. За бадминтонд бол үнэхээр одоо их өнчгүй юм да. Тэгэл өнөөдөр хүртэл одоо тэр бадминтоны холбоо, бадминтоныхын залуучууд, за хүүхдүүдийг энэ төр өнөөдөр хүртэл чирэл явж байна. Сайн сайхан зүйл ярив. Сайхан зүйл гэж яг юу хэлэх юм бэ? Сайхан байх гэдэг нь манаас юу илэрхийлээд байгаа юм бол бид нийгмээрээ ингээд нэг бухимдсан, стрессцэн, бибиндээ гомдсон, түнсэн, уурлсан хүмүүс байгаад байна. Гэхдээ таны миний хажууд сайхан зүйл байгалах. Мэдхгүй би зүгээр одоо болоо жоохон хүмүүст харманд мөнгө алах, компанид харманд мөнгө, компанид мөнгө алах. Монгол улсын хэмжээнд бол мөнгө болцсон байна. Бухимдж байгаа хүмүүс. Хүмүүстэй уулзах яхад айгүй бухимдсан байна. Одоо ингээд зүгээр л энийг ингээд явж яхад л одоос машинаар сигнал даал, уурлаал, хашгичаал бий л ингээд харж яхад. Тэрхүү орн зүгээр л одоо ингээд нэг төвчээд өнгөрөхөөр орн дээрээ бүр жигтэйхэн ачлал. Тэгэл би жоохон бухимдсан байгаа юм байна даа л гэж дандаа бодогддог. Тэгээ манай Эрдэнэтийн харьцан уу айгүй шүү. Улаанбаатарыг бодвол Улаанбаатарч бол бас утаатай, бөглөрөөтэй, за тэгээд цог новштой, стресс ихтэй. Улсын нийслэл учраас, том хот учраас Эрдэнэтэд заримдаа би ингээд нэг Улаанбаатар режимд орчиход бол Эрдэнэтэд очихоор ингээд машинууд нь явж чадаал, хүмүүс нь хөдөлж чадаал, заримдаа би өөрөө бухимдчихгүй болоод аль хөш хурдлаач гээл. Манайх Эрдэнэтэд бол агаар нь сайхан, айтайхан надад санагддаг шүү дээ. Тийм. Тэгтээ ер нь зүгээр юм хийх гэж байгаа бол сэтгэл таарсан л юм хэрэгтэй. Өөртөө таарсан. Өөртөө одоо ингээд өөртөө бол баяр асрах, баяр асалан асрах гэдэг юм уу. Өөрт нь бол сайхан
оо кайф атрах тийм нүдийг л хийх хэрэгтэй болохоос биш зөвөр хүчээр ч гэдэг юм уу нэг хэл тийм хийгээд хэрэггүй л байхгүй. Тийм учраас яг хөөр одоо би ч гэсэн сөүлэн үед ингээд нэвтрүүлээ телевиз нэвтрүүлээ ингээд ээжлээл каналууд ингээд эргүүлээд ингээд сонгууд ингээд тайруулах харж яхад дандаа тэн тийм болж банк дээр нэдэд энэ ингэж аваараа иж өхөөд энэ тэгээд энэ төр гэл ирсэ дандаа л болохгүй мэдээлүүд явж байгаа байхгүй. Тэгэхээр зөвхөн жоохон гэгээлэг мэдээлэлүүд бас давхар явуулахгүй бол энэ улс орон чи бас дандаа л хөгжиж байгаа урагшаа явж байгаа тэгэл ирсэ энэ бүх арга хэмжээний чинь төрөнч байх гэсэн авал явцгаачлаа шүү дээ. Тэгээ хүмүүсийг бол би болоо тэгтлээ болвол болохоо байсан гэж би бас бодохгүй байна. Тэгм учраас монголчууд чинь бас нэг арай л өөр ард юм шүү дээ. Арай л одоо хүнлэг ард юм шүү дээ. Би одоо тэгж боддог. Арай л өөр хүмүүс байхгүй бид нар чинь. Эрдэнэ дулдрын хувьд цэсийн үн унсан бас хүндхэн жилийн ар бас гарах гад явж гин гэл хэмэлтийн бодлого яриад л оломж зүйлийг бас хийж хэрэгжүүлэх гэл тэмцэжил байд. Гэхдээ эрдэнэ дулдрын одоо цэсийн үн ч юм уу цалин одоо хөлс ингээл огцон мөрчлөгдөхөд эрдэнэ дотод маш хүнд тусдаг юм маань. Ерөөсөө л үйлдвэр дагсан хот үйлдвэр түшгэлсэн хот гэдэг нь хиндээс шууд мэдрэгддэг л дээ. Эдийн засгийн хөвчсөн дээ ерөөсөө л үйлдвэр түшгэлсэн. Тэгээд тэнд 100 мянган хүний амьдралын ард 6 мянган хүн авч явж байгаа юм шиг бас харагдаж байгаа тийм үү. Тэгэхээр одоо эрдэнтчүүд эрдэнтэд нүүж ирж байгаа одоо айл өрхөд ажилтаа олохтой болол юм хин тул заавал үйлдвэр түшгэх гээл ингэдэг те та төрөмж ус ярандаа дурдчихэл тэг хүмүүс бухимдаж ийн л да хизээ одоо энийг үйлдвэр юм хараат бас байдлаас бид нэр ингэ чөлөөтэй болж орлоготой ажилтаа олох юм бол үйлдвэр цалин буухгүй бол худалдааных нь борлого байхгүй. Эх олон хүн боддог олон удаа бид нэр ингэ ярьдаг байхгүй ярьдгийн за ингээл эрдэнтийн цалин буухаар ингээл хэмлэр өсгödөг юм а. Тэгээд нөгөө энгийн иргэд нь бол хаалгатай нөгөөх нь. Тэгээд эрдэнтийн цалин дуусахаар нь буцаагаад үнийн буулгадаг ч байдаг юм уу. Тэгэхээр би тэгээ саяхан эрдэнтийн үйлдвэрийн одоо ерөнхий захиралд нь хэлжсэн. Даваасрын нэг энэ цэхүүдийг нэг өдөр тараахгүйгээр ингээд сарын дотор бол хэдэд хуваа цалингийн тавьж болдго юм уу. Цэхсгээр нь гэдгсэн чинь харин ээ гэдэгжсэн тэгээд гэсэн тийм нэг өдөр л бид нэр тавих нэг одоо сарын 20 дараа дөрөвний өдөр юм 28-ны өдөр юм уу эрэг сарынхын 5-ны өдөр ч юм уу цалингаа тавьж байгаа шүү дээ нэг аванс тавиач гэдэг юм уу ийм л нэг хөдөлмөрийн хөлтэй байгаа шүү дээ тэгэхээр нь бид нэр тэгжсэн үгүй энэ одоо юунд нөлөөлөхгүй тулд одоо зах дээр жоохон хүнсний зах дээр энэ дээр жоохон хүмүүс нөлөөлөхгүй тулд цээх цээхүүдээр нь жоохон ингэдэг сөөлжил тавьж болдгоо юм уу гэдэг хэсэг байхгүй гэсэн сөөлжилдэг ч яах юм гээд одоо ингээд нэг өдөр парк хийтэл бүгд ингэ тавьчихгүй шүү байвал тэгвэл бол бас юм нэг өсөхгүй байх л гэж би бодож байгаа шүү дээ тийм байх жишээ те тэгэхээр эрдэнтед үйлдвэрт болоод 6 мянган хүн ажиллаж байгаа шүү дээ а бусд хүмүүс өдөө тэгэл ирсэн маш олон газрууд ажиллаж хэвсэн үйлдвэр дулааны цахилгаан станц тэгэл маш олон газрууд болоод эрдэнт хотын өөрөө төрийн олон байгууллагууд сургууль цэцэрлэг тэгэл их олон газрууд энэ ингээд ажиллаж байгаа шүү дээ эрдэнтийн чинь. Тэгм учраас би бол одоо бүх юм эрдэнтээс хамаарльтай гэж бас бодохгүй байгаа. А нөгөө талдаа бол би нэг 8 оноос 16 12 оны үед ингээд бод сууж байгаа л бид нэг ингээд хараал олон талаас нь ярьж байгаа л нэг л шийдэл хийсэн. Энэ нь яхаар 11 оны сүүл 12 оны ихэр ат хөвгч юм битээр сууж байгаа л хайл яаж байгаа за энийг ирдс ингээд шийдэгээд тэгээд ирдс ашиг тулгуурлын татварынх нь 5% эрдэнт өвлдөрийн татвар нь шүү дээ тий 5% нь орон нутгад нь үлдээдэг хүн амын орлогын татварын 100% үлдээдэг нөөтийн татварынх нь 15% нь үлдээдэг болгоцсон баггүй тэр нь 13 оны 1 сарын 1-ээс хэрэгжээд эхэлсэн одоо эрдэнт хотын одоо орон нутгийн хөгжүүлэх санд нь бол жил болгон бараг 40 гаруй тэрбум төгрөг ингээд яад юм биш шүү. Цолордог. Тэгэхээр энэ бол эрдэнэ хотоо хөгжүүлэхэд их боломжтой болж байгаа. Ягаад бид гэж хэлээд нэг 8-аас 12 оны хугацаанд бол манай эрдэнэ хотын одоо төсөв гэдэг нь 6 тэрбум төгрөглөө лээ шүү. 6-ахан тэрбум төгрөг. Тэгэхэд одоо 40 тэрбум гээд 4 жилийн хугацаанд бол 160 тэрбум төгрөгийг нь хуваалсан л байгаа байхгүй сая. За энэ бол бас нэг хөгж гарсан байхгүй. Эрдэнэ төвөлдөрөөс юмуд нь авч үлдэх нь.
хотгоод явах нь зөв гэж яриад байгаа гэсэн нэг шалтгаан дээр шүү. Хотын татрыг хотод нь авч үлдээ. Эрдэнэт нь авч үлдээ. Яхаараа сангийн яамны нэг мэрэгчлэн дааш татчихсаа сангийн яам насрангуудаа энд нь тамаа хийжээд нэг жоохоо юм бид нэр буцааж хуваарлуулж авч идэг юм. Эрдэнэт хот ихгүй Улаанбаатар бол бүгд энгийн өөртөө аваад үлдчихсэн шүү. Тэгэл хөгжиж шүү. Эрдэнэт тий хот байлгахын шалтгааг стадгаас нэг юу дэ хот болёо гэж ойрлоод байгаа нэг шалтгаан тэр шир яг үхэр бид нар өөрсдөө ажилчдын цалин бид нар багш нарын цалин бид нар эмч нарын цалин тэрийг хот өөрө тогтоодох болгож хэлдэ. Яхаар тэгээд нөгөө одоо эндээс нэг яам тогтоож явах хэрэгтэй юм. Төсөө гэдэг нэг жоох юм өгөөд. Тэгэхээр яг үхэр хот өөрөхөн татваруудыг авч хэлдэх хэрэгтэй. Тий. Энд чи аймаг шүүхгүй хот байхгүй. Хот гэдэг чинь юу гэхээр хогны асуудал шийддэг, цэвэр бохир усны асуудал шийддэг, замын асуудал шийддэг, орон сууцны асуудал шийддэг, одоо дэд бүтцийн асуудлыг шийддэг, халуун дулааны асуудал шийддэг. Энд чинь хот байхгүй да. Тэгээ ийм юм л одоо тэгэл олон жил ярьчих. Хайлуулах үйлдвэрч гэсэн надаас өмнө 20 жил ярьсан байхгүй юу? Одоо сүүлийн үед эрчимтэй яриад би одоо ганцхан юм бодож байгаа хайлуулах үйлдвэрийг эрдэнэт рүү татах шийдвэрүүд нь гаргалт чинь 20 дугаарт нь яг хөөр тэр хөрөн мөнгөний шийдэдэг юм. Тэр гоо 4-500 сая долларынх нь асуудлыг шийдэж өгөөл тэгэл барайл эхлэх. Одоо ингээл яриа суугаад иж болохгүй байхгүй. Олон жил бид нар бас яриа. Ингээ одоо бүр одоо байл тий. Хотын засгийн асуудал ингээд ороод ирэн гуут нэр дэсээ үндсэн хуулийн дээр орж иж асуудал шийдэх гэ болдгоо. Тэгэн гуут нь сая бол аргаа гараад гэсэн чи налайх багнууд дээр бидний сая туршилтыг гэж үзлээ шүү дээ. Болохгүй ш болж байгаа байхгүй. Би Батүулийг аймгийн одоо Улаанбаатар хотын захирагчаар ирэхдээ би нэг юм хэлсэн байхгүй. Чиний алдан тушаал хоёр алдан тушаал байхгүй гэж. Нэгдүгээр чи Улаанбаатар хотын зааг Улаанбаатар хотын захирагч гэдэг бол чи төрийн анги одоо төрөөр төлөөлж байгаа алдан тушаал. Ерөнхий сайд мэдэн яд. Хоёрдугаар нь чи Улаанбаатар хотын захирагч гэж байгаа байхгүй. Зөвхөн юу нэ? Засаг дарга бөгөөд хотын захирагч. Манай орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэт хотын захирагч гэдэг шүү. Алдан тушаал нь. Эрдэнэт хотын захирагч гэж чи тэр чигээр ажхуй ажил байхгүй. Нөгөөд нэг ажиллавч шүү дээ. Ажхуй ажил. Би тэгээд гэсэн Батүулээ чи уус төрч юм байхгүй. Чи ажхуй ажил хийж чадах юм уу гэсэн. Одоо ингээд харж байгаа бол Батүул бол бас зөв үгэ. Одоо ингээд бүлдээ зурс шахаа шахаа түрээд явж байгаа бас уус төрч мэлээ нөлөөтэй жинтэй хүн тэнд очиад энэ ингээд хийх нь зөв юм байх гэж бас харж байгаа. Нөгөө талдаа наад ажхуй ажлуудыг бол айгүй урагш нь явуулж бас мэд ойлгож мэдж явж байна. Энэ айгүй чухал. Эрдэнэт рүү нүүдэлж байгаа нүүдэл бас их нэмэгдсэн сүүлийн жилүүдэд. Гэхдээ статистик ток харахаар сүүлийн 4 жилийн байдлаар бол манай эрдэнтээс шилжиж явж байгаа хүмүүсийн маань дийлэнх нь боо 90% нь Улаанбаатар хот руу. Тэгээ насны хувьд их сонирхолтой таарагдаад байгаа. 20-39 насных нь яваад байгаа байхгүй. Тэгээд сэтгүүлчний хувьд би бодож ирсэн. Эрдэнэт рүү одоо нүүдлэх нүүдэл маань ихтэй дэдэг. Гэхдээ хөдөө орон нутгаас эрдэнтийн их зорж ирээд. Эрдэнтийн залуучууд мань яа хот руу яваад байна вэ гэж бас бодох асуудал тийм үү? Хүн ам зүйн бодлогодо бид бас анхаарах хэрэгтэй. Харагдсан. Тийм, тэгэхээр одоо миний мэдхийн тийм залуучууд би манай өөрөө хэлбэл Улаанбаатарт 3 дэлгүүртэй, 3 4. Эрдэнтийн дэлгүүр нэгэд бол ойлгохтой юм борлуулалт байхгүй. Улаанбаатарт нэг дэлгүүрөтэй амьдрахтай эрдэнтэй амьдраад идэг. 7 өнөрт нэг юм 2 удаа ирчихэд яваад гэдэг. Тэгэл эрдэнтэй алисан мут Улаанбаатар дэлгүүрүүд байх жишээтэй. Тэгээ би сүүлийн үед бас бодоол байгаа. Тэгээ нэг энэ ажлын байр, энэ одоо зах зээл бий болох эрдэнтийг одоо ингээд өөрийн татвар матур нь үлдээж байгаа. Улаанбаатар л бүгд төрөж шигдэт байгаа юм чи ягаад эрдэнтийг өргөжүүлж болдгүй. Ягаад 100 байт 200 мянган хүнтэй болж болдгүй 300 мянган хүнтэй. Яг сонгодог утгаараа тэр одоо зах зээл гэдэг нь бий болоод явахаар энэ юмнуудыг төлхөө хийж өгөх нь тэр хотх гэдэг юм бий болгож байгааг хийгээд эрх мэдлийн нөхөд явуулах зүйтэй гэж бодогдож байгаа. Ягаад гэхээр аль өнгөтэй өөтэй альд нь аль бол бас боломжийн гэсэн залуучууд нь хот руу шилжиж байгаа. Боловсралтай. Боловсралтай. Тэгээд за хот руу шилжиж байгаа. Дай ялангуяа бол манай нөлөө бүхий хүмүүс нь бизнесийн хүмүүс ч вэ, аж ахуй авч явж байгаа хүмүүс ч вэ. Энд тэд тэдний хүртэлсээ ингээд хот руу ягаад гэхээр хотод өнөөдөр бол тэр амьдрал нь байгаад байгаа байхгүй. Тэгээд эрдэнтэд тэгэхээр би дахиад хэлж байгаа хгүй бид нар эрдэнтийгээ бол одоо яг зах зээл бий болох эрдэнтдээ сайхан амьдралыг бий болохгүй болвол болохгүй юм бол ганцхан эрдэнт үйлдвэрт бол ажлууд ажиллана ажиллахгүй бол тэгэл хот руу шилжин гэдэг ийм байж болохгүй л ахalt. Аа би нэг өөр асуулт тавих гэдэл бас дөрөвний цааш хүлээгээлээ. Таны яг нэрийг хий өгсөн байдаг вэ?
Хүмүүсийн нэр сонирхолтой хэлбэр өгөгдсөн байдсан байлээ. Миний нэрийг бол Лам хүн гэсэн юм. Манай нутгийнхан аава маань нутаг аавынхан манайд бол их том том лам нар байдаг гэсэн. Ламтай айл байсан ер нь. Тийм учраас ер нь бол бид нар бол одоо дандаа лам нарын асуудал шийддэг байсан ш тэр үед одоо яг үхэр ажил нэг ажил явдал боллоо гэдэс тэр юмнуудаа уншаад бид нар сууж байгаа л тэгэл байсан. Тийм л байсан юм чинь. Тэгэхээр дандаа л бол бид нар одоо ингэ төвд нэрүүд тий Дорж дам гэдээ миний аавын маань нэрийг бас л төвд нэр дам бочр гэж ер миний аавын нэр одоо бас л одоо шашны нэг гэдэг юм уу тийм төвдийн нэр тийм нэр юм байна л гэж би боддог. Тэгэхээр өдөөс миний хоёр өгшөө хөөгөн болов гэж би бодож шээ. Тэгтээ хүмүүсийн бас их тийм одоо нэр маань өөрөө их тийм хувь заяа бүх олон зүйлийг илэрхийлдэг гэж хэлдэм байлээ тийм ээ. Гэтэ нэрээ голсон хүмүүс бас жоохон бас хаяа сонсогддгий шүү. Мэдхгүй юм би. Хүн нэртэй. Тийм үү. Дам бочр гэдэг юм очр гэдэг нь бид нэр аваад очр гэж чинь очр шүү дээ тийм ээ. Бүгд эрэл тээ. Энд тэндгөл манайхсаа бурхны өмнө байж байгаа очр гэдэг утгаараач тэр очр гэдэг очир гэдэг нь үнтэй чулуугүй гэж бодсон гэсэн тэр ингээд тэгэхээр очир гэдэг нэрийг бид нар авч тээ очир гэдэг компани байгуулж байсан захиур гэж компани нөгөө сүүлд нь би нэрийг өөрчлөөд очир ББХ гэдээ болгож байсан. Тэгэл дараа нь сүүлд нь очир төв болсон очир нь давцад болохгүй гэж шинэ хууль гараад гэж очир гэдэг шиг тэгвэл миний нэрний хойтол яваалгаад гэсэн. Миний хүүхдүүд бүгд ээ очиртай. Батачир мөн очир гэдэг хоёр хөхтэй байна. Баян нар. Манайханд их олон очирууд би байгаа. Их олон очир. Заримдаа бол би бас битний хүндэтчээсээ гэж боддог. Ягаад гэхээр өөрөө тэр бол бас их хуц. Тэ. Очир гэдэг бол тийм амар биш ажил. Аа. За баярлалаа. Тэгээд эрдэнтеи үзэгчдэд энэ орой энэ үдэш мөрт үлсэн араа нэвтрүүлгээр дамжуулан эрдэнтеийнхний сайн танил. За Монгол Ардын намын Багварлын гишүүн Дам Бочртой ярилцлаа. Эрдэнэ хотын төсөл жилээ болж байна. Тэгэхээр одоо энэ Эрдэнэ хотыг үүхтүүхийн мэдих, үүсгэн байгуулсан, бүтээн босгосон одоо Эрдэнтийн анхдагч нар, Эрдэнэд илгээлтэр ирсэн хүмүүс бүгд нь дайлангой бид нар ч гэсэн бас гар бие оролцож явсан одоо хамтарч ажиллаж байсан бүх хүмүүстэй энэ бол Эрдэнэ хотын төсөл жилээ юм. Баярын мэндийг хүргэж байна. Урт удаан наслаараа, эрүүл байгаараа. Тэгээд Эрдэнэ хот маань улам одоо өнгөжин захваажиж цэдэгдэн хөгжих болтугай гэж хүсэн ирэх байна да. Аа. Энэ сайхан өрөөлөөр ярилцлага өндөрлөж байна. Та саяг хэллээ. Илгээлтийн эзэдийн бүтээсийн сайхан хотод бид нэр ажиллаж амьдарч үе үеийн одоо залгуулан яваа. Тэгээд энэ сайхан хотын эзэн болсондоо бид одоо бүгдээрээ сайхан бахархаж явдаг байх гэж найдаж байна. Ярилцлага маань тухлан сууж шинтэн одоо дэлгэцийнхаа өмнө бас бидний ярилцлага дамжуулан чин сэтгэлийн үг өгүүлбэрийг бас хүлээ авч үтсэн нийт үзэгчдэд баярлалаа. Та бүхэн сайн сайхны хүсэн эрх дугаараар эргээд хамтдаа уулзцгаая. Баяртай үзэгчдэд.